Хано та нартай энэ өдрийн мэндийг хүргэе. Тимка байна. Би өнөөдөр ямар бүхлэг хийж байгаа вэ гэхлээр та нар гарчин дээрээс харсан байх. Би яаж анхны өглөөрөө тофкийн тав авч чадсан бэ? Тэгээд тоф гөхөд яг юу анхаарах ёстой? Яаж бэлтгэдлээ бэлдсэн байгаамаа. Тэгээд дуустал нь үзэрэй. За би эхлээд та нартаа өөрийнхөө анхны өглөөр яаж тофкийн тав авч ирсэн талаар тавчгийн ярьж өгье. За тэгээд хамгийн анхны тоф гөхөд нь болохоор би 2019 оны 3 сард өгсөн байгаа. Яг 3 сарын хідэнгийн сайн санах байгаа гэсэн 3 сард болдог тофт нь өгсөн. Тэгээд хамгийн анх өгж байгаа болохоор манай Солонгос хэлний багш болон одоо ах эгч нар маань ч гэсэндээ ер нь анхны өглөөр нэг тофкийн оноо сайн авч чадахгүй зүгээр тоф гэдэг шалгалтыг ямар шалгалт байдсан юм бэ? Өөрийгөө сориод хүнд хэцүү гэдгийг мэдрээд аваа. Тэгээд дараагийнхаа хоёр дахь өглөлтөн дээрээ сайн өгөхөд болно гэж хэлсэн байгаа. Тэгээд аа за тэгвэл анхны өглөлтөөрөө тофкийн он сайн оноо угаас авч чадахгүй юм чинь нөх амир ингээл өдөр шөнөг бол хичээл бол хийгээгүй. Тэгтээ тэр үед манай хэлний бэлтгэл би сурдаг гэсэн. Тэгээд тэр үед болохоор манай сургууль дээр тофкийн тим англи нэсэн байгаа. Би тэр үед бол шууд бүртгүүлээ явсан. Тэгээд тэр маань айгүй их тус болсон юм болоо гэж би боддог. Тэр үед манай тэр заадаг гэсэн багш бол айгүй мундаг багш байсан. Тэгээд тэр багш өдөр болгон бид нэр тофкийн материал ингээд бэлтэж ирээ бид нэрээр ажилуулад мэдгүй байгаа өгүүдийн ингээд бүгдийг зааж өгөөд тэгээд нөгөө бичиг сиги гэж ядэж штэ бичгийн ажил тэрийг хүртэл ингээд нэг нэгэнгүй ингээд өдөр болгон 7 хоног болгон шин сэдв өгөөд энгээр ингээд их цохоогоод иргээд тэгээд тэрийг ингээд цохонгууд алдааг нь хэлж өгөөд эн чинь болохгүй тэр чинь болж ийн гэх мэтчлэнгээр айгүй их зааж өгдөг байсан. За тэгээд нэг сар гарын тофкийн хам ангид суучаа 3 сар шалгалт маань болоод тэгээд шалгалтандаа ороод хийсэн байгаа. Тэгээ салгалтаа яг хийх явцад олвол эхний нэг 10 эхний 1-ээс 20 хүртэлх ажилтан юм уу гайгүй хийгээд хийх боломжийн ол ажиллаас нэг амир хэцүү бол байгаагүй. Тэгээд яг ингээд 20-оос ингээд цаашаа хур жоохон хүндрээд мэдхгүй өгнүүд амир ихсээ тэгээ явдсан байлээ. Тэгээ ерөнхийдөө бол за энэ шалгалтчтай худлаа олцохлоо одоо хэцүү юм хэцүү байлаа. Тэгээд дараагийн шалгалтаа сайн үг өгдөө гэж бодлоо. Явчихсан. Тэгээд тофки хариу чинь нэг амар удаан гардаг шүү дээ. Хариу нэг сар гарны дараа гардаг. Тэгээд баг мартцсан явчихсан. Тэгсэн чинь нэг өдөр манай багш "Үй өнөөдөр тофки оноо гардаг өдөр шүү дээ. Хит авсан" гээл. Байнга асуулт дээр би бүр багш би мэдэхгүй байна. Би гэрте очиж шалгах чи гэдгсэн чинь "Үгүй чи одоо шалгах гэ." Тэгээд шалгасан чинь тофки тавцсан би бүр гайхаад "Э? Нэрэ муу?" гэдгсэн чинь нэрээ тофкийн тав автчаа оо баяр үргээ гээл тэр үед чинь. Тэгээ яг анхныхаа өглөөр хүмүүс яг тофкийн 5-6 авсан хүмүүс байдаг л хэвчтэй. Тэр үед би ерөөсөө анхны өглөөр тофкийн 5 авчлаа гэж ярьжсэн үнийг нэг сонсцоогүй ерөөсөө анхны өглөөр угаасаа алдна угаасаа оноо авч чадахгүй гэснийг ингээд сонсоо яваадсан болохоор өөрийгөө тийм юм өндөр оноо авах гэж ерөөсөө бодоогүй явцгаад гинт давхар ингээд шок. Би бүр шок. Өрөөрөө жоохон бахархаад ч юм уу жоохон тэгдэм билээ тэгтээ нөх амир өөрийгөө ингээ магтаад байгаа юм бол биш шүү зүгээр биний анхны өвлөөр ингэсэн гэдэг туршлагаа та нартай ингээ хуалцж байгаа. За анхны өвлөөр өгжсэн тофкийнхаа ингээ зургийг нь энд оруулчих. Тэгээ одоо тофкийн зургаатай. Одоо тофкт яаж бэлдвэл зүгээрээ гэсэн талаар өөрийнхөө туршлагаас та бүхэндээ ярий. Тэгээ би Солонгос хэлний багш магш тийм мундаг хүн биш болохоор зөвхөн өөрийнхөө хэмжээнд яг яаж хийсэн талаар та бүхэндээ ярья. А хамгийн түрүүнд та бүхэндээ санал болгох зүйл нь бол одоо Солонгос хэлний бэлтгэлд сурж байгаа оюутнуудад хамгийн чухал зүйл ах гэж бодож байна. Энэ нь болохоор та нар хэлний бэлтгэл сурж байгаа сургууль дээр чинь ийм тофкийн англи нэгдлээд орох хүн байна уу гэвэл зүгээр шууд ор. Юу ч бодолгүй зүгээр шууд ор. Төлбөртэй байсан төлбөргүй байсан ч ор. Төлбөртэй байлаа гэхэд амар бол үнэтэй биш байх байх. Би орё гэл ор. Тэнгүүд хүн ингэж бодож магадгүй юу хайр мөнгө эннийхээ оронд зүгээр ганцаараа бэлдсэн дээр яшиг шиг энд чинь нэг амар юм заадгүй гэсэн юм нэг амар юм манаа найд суусан чинь ерөөсөө юм ойлгохгүй байх гэсэн ч юм уу эсвэл нэг тиймэрхүү юм сонсчаад би суухгүй гэж байж болохгүй. Яагаад гэвэл хүн хүнээс шалтгаалаа өөр өдөг багш чинь
мэдээж надаас дээрс холонгос хүн тэгээс холонгос хэлээ биднэрт зааж өгж байгаа юм чинь мэдээж сайн заа. Тэгэнгүүт бид нар тэрийг яаж сурхаас шалтгаалаад зүгээр тэр багш шин зааж байгаа нь таалагдах эсвэл таалагдахгүй байна гэсэн үг байхгүй юу? Тийм болохоор та нар хэрвээ би TOEFL-ийн оноо авна гэсэн бүр чин сэтгэлтэй тийм зоригтой байх юм бол зүгээр тийм анги байх юм бол зүгээр яваалаар. Яваалаарсан дээ. Энэ ангид орохоор ямар давуу талууд байгаа юм бэ гэхлээр нэгт гэх юм бол чи TOEFL-ийн шалгалтын материалыг багш чанд бэлдээд өгөх болохоор чи TOEFL-ийн материалыг өөрөө бэлдэх ямар шаардлагагүй, яг алинь бэлдэх юм болоо яа би сайн мэдэхгүй байна гэх ямар шаардлагагүй зүгээр багш чанд бэлдээд өгөнгүүт багштайгаад багшийнхаа бэлдсэн материалыг ашиглах боломжтой. Хоёр дахь нь бол багштайгаа цуг ажиллаа явах боломжтой. Багштайгаа цуг ажиллах юм бол мэдгүй дүрм, мэдгүй үг гарч ирэх юм бол багш нь бүгдийг заагаад өгнө. Тэнгүүд тэрийгээ сайн тэмдэглээд сайн санахад л болно. Тэнгүүд манай сургууль дээр TOEFL-ийн тийм анги нэгцэн гэж би хэлсэн шүү дээ. Тэгээ би тэрэнд бол зүгээр эргэлзэхгүй зүгээр суусан байгаа. Тэгээ тэр надаа хамгийн чухал зүйл юм болов гэж бодсон. Би тэрэн цугаагүй хасан бол анхны үйл дээр TOEFL-ийн 5 авч чадахгүй байсан байх гэж би боддог. Тэрэн суусныхаа ачаар би TOEFL-ийн 5 аваад ерөнхийдөө шалгалтандаа л гайгүй гсэн гэж боддог. Ингээ хийжсэн материалуудаа ингээ бүгдийг нь одоо ч хаяагүй байдаг байхгүй. Тэг ингээ хаагаад харсан чинь амар их энэ зүгээр л тал нь бусд нь дахиад тэнд байгаа. Тэгээ бүгдийг нь харуулах жоохон тийм болоо. Тэг та нар жоохон харуулъя. Энэ харагдчихээн үү? Одоо энэ унших материал байхгүй юу? Ингээд унших материал тэнгүүт ингээ багштайгаа ингээ цуг ажиллаад мэдгүүгнүүдээ энд нь ингээ бичээд тэгээ ингээ ерөнхийд бол ажиллаад явдаг байсан байгаа. Ингээ чэд мэдгүүгнүүдээ ингээ улаанаар зураад алтснуудаа бас улаанаар зураад ч юм уу ингээ явдаг байсан. Аа тэнгүүт лээ бас CG буюу бичиг нь болохоро ингээ бичээ явдаг байсан байгаа. Ингээ тэгээ энэ ерөнхийдөө амар чухал байсан гэж боддог. Тэгээ мэдхгүй зүйлээ багшаасаа шууд асуух боломжтой. Багшийн маань гээд биднэрт зориулсан юм материалууд ингээд бэлдээд ирдэг болохоор тэрэн дээр ажиллах юм бол TOEFL ер нь санаа зовтолго. За тэгвэл хамгийн их нь TOEFL-ийн анги байвал суугаарэ гэж хэлмээр байна. Тэгээд хэрвээ одоо миний бичлэгийг үзэж байгаа Монгол тагаа хүмүүс ч юм уу би бас солонгослын шалгалт ингээд өгөхгүй байж байгаамаа гэдгсэн хүмүүс бэж магадгүй. Тэр хүмүүс нь болохоор Монголд TOEFL-ийн талаар бэлтгэх анги ч юм уу, сургалт ч юм уу тиймэрхүү юм болдог байх. Тэр нь боломжтой бол бас яваарэ гэж хэлмээр байна. За дараа нь болохоор угаасаа TOEFL-ийн шалгалт чинь TIG, CIG, IG гэсэн гурван шалгалт байгаа шүү дээ. Тийм болохоор би энэ гурыг нэг нэгээр нь таслаа та нартай ярьж өгье. Хамгийн түрүүнд IG-ийн талаар ярив. IG буюу унших шалгалтын талаар. За энэ шалгалт нь бэлтгэхийн тулд мэдээж хамгийн түрүүнд TOEFL-ийн материал шалгалтын материалууд хэрэгтэй. Тийм болохоор TOEFL-ийн шалгалтын материалыг хаанаас олж болох вэ гэхээр нэгт болохоор нэтээс олох боломжтой. Нэтээс зүгээр TOEFL-ийн шалгалтын материал гэх юм бол гарч ирнэ. Хоёрт болохоор TOEFL-ийн ном байдаг. Номын авал бүр зүгээр. Яагаад гэх юм бол номон дээр бүгдээрээ байгаа учраас энэ тентээ сайхан юм шаардлагагүй. Ном нь бол цэвэрхэн байна. Бүр анх өгөх гэж байгаа ч юм уу TOEFL-ийн талаар шалгалт өгж үзээгүй хүмүүс нь болохоор зүгээр эхлээд 1-50 хүртэл бүгдийг нь ажиллах биш, эхлээд 1-10 хүртэл ажиллаад тэгээд 10-20, 20-30, 30-40 ингээ 10-10-аар нь хуваагаад баг багаар ажиллах нь зүгээр байх. За тэгээд эхний 1-10 хүртэл ажиллангууд мэдгүй гнүүд угаасаа гарч ирэн дүнгүүд мэдгүй ангийн гүтлээ шууд тол бичиг аваад ч юм уу эсвэл уцаараа ингээд тойлдоол ингээд нэг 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 эхлээд хайгаад байх хэрэггүй. Тэгэхээр ингээд жоохон анхаарал сарних тохиолдол гардаг. Тийм болохоор эхлээд 1-10 хүртэл би юу ч гэсэн ажиллаад үзье. Ямар ч тойл бичиг ашиглахгүйгээр ажиллаад үзье. Тэгээ ингээд ажиллах явцд чинь угаасаа мэдгүй гарч ирэх тийм гоо тэрнийхээ дагуу зурх хэрэгтэй. Зураад тэгээд өөрийнхөө бодож байгаагаар зүгээр л дугуулчих. 1-10 хүртэл. Тэнгүүдлээ дараа нь тэр мэдгүй өгнүүдээ бүгдийг нь орчуулад үз. Тэгээд орчуулад үзэнгүүдлээ дахиад хав. Дахиад харангууд аа энэ юм уу байсан юм ба штэ. Тэгэхээр эн хариу нь энэ биш юм байна. Тэгэхээр энэний юм шиг байна. Гэхдээ дахиад дугуулад үз. Тэнгүүд буруугаа зөв болгоод ингээд хариуч нь өөрчлөлт яваад байж тэгээд үгээ мэдгүй байх үед хариуч нь нэг өөр, үгээ мэдсний дараа хариуч нь нэг өөр болж ирэх юм шүү дээ. Тэнгүүд хоёр хариу гараад ирэнгүүт энэ хоёрын аль нь зөв юм болог ингүүд тэрнийхээ дараа хариунаас харах хэрэгтэй. Хариугаа харангууд чи угаасаа бүгдийг нь ол алдна гэж байхгүй шүү дээ. Ганц хоёрын заа
За ганц хоёрын зүйлээгээ бусдын алдлаа хэднийг шамтраад байх хэрэггүй. Зүгээр тэгээд алдснуудаа хараад аа би энэ дээр алдаад байгаа юм байна. Энийгээ тэгвэл дараагийн материал ажиллагаатаа би энэ дээр анхаарахд болох юм байна гэдээ өөрийгөө ерөнхийд бол мэдээд эхлэн. За тэнгууд дээс 10 хүртэл хийсэн бол дараа нь 10-аас 20 хүртэл хийгээдүүд. Тэгээ 20-аас 30 хүртэл ингэ хийгээд яваад байх юм бол өдөр өдөрт хийгээ яваад ах юм бол угаасаа сайжирна. Тоскийн шалгалт ингээд одоо өгсөн туршлагатай хүмүүс ч байх хүмүүс байх юм бол тэр хүмүүс нь бол зүгээр бас яг адилхан хийхэд бол болно. Тэр хүмүүс бол зүгээр 1-50 хүртэл бүгдийг нь бол хийсэндээ бол зүгээр. Яа гэх юм бол туршлагатай юм чинь дахин ингээд баг багаар хийх бол нэг шаардлагагүй. Нэг хийхдээ зүгээр л өөрийнхөө бодож байгаагаар ямар ч тайл бичлэг ашиглахгүй зүгээр өөр яг шалгалт нь байгаа гэж бодоод тэнгүүтлээ хурдамш удаана бодоод энэ нүг нь ийм юм чинь энийг дугуулъя гэд өөрийнхөө бодсноор ихе хариунуудаа дугуулчих. Тэгээд дараа нь хоёр дахь нь болохоро мэдгүйгнийхаа дагуу зураа явчих. За тэнгүүт хийж дуусныхаа дараа мэдгүйгнүүдээ орчруул. Тэнгүүт хариуг нь хараад өөрийнхөө хийсэндээ тулгах хэрэгтэй. Тэнгүүт тэндээсээ чиний алдаж байгаа хэсэг чинь чиний чадахгүй байна гэсэн чадахгүй байна гэсэн хэсэг баггүй юу. Тэгээд сайн хийж байгаа хэсэг нь болохоор чиний чадаж байгаа хэсэг. Тэгээд алдаж байгаа хэсэг нь болохоор чиний чадахгүй байна гэсэн хэсэг баггүй юу. Тийм болохоор алдаж байгаа хэсгээ дахин дахин харах хэрэгтэй. Тэрэн дээрээ дахин дахин ажиллах хэрэгтэй. За тэгэнгүүт энэ материалыг хийгээд дууссан бол дахиад өөр материал хийхдээ өөрийнхөө алдсан алдааг сайн бодоод дахиж алдахгүй тул тэрийгээ хийх хэрэгтэй. Хийгээд ах юм бол чи өөрийнхөө алдааг олж хараад тэрийгээ дараагийнх дээрээ засаад дараагийнх дээрээ мэдээд чи бүгдийг төгс хийж чадахгүй юм чинь дахиад алдна гэсэн. Тэнгүүд тэр алдаагаа хараад аа би энэ дээр алдаад байгаа юм байна гэд материал болгон дээр чи өөрийнхөө алдааг олж хараад дараагийнх материал дээр тэр алдаагаа засаад ингээ яваад байвал ерөнхийдөө бол сайжирна гэсэн үг. За тэнгүүдлээ ер нь унших шалгалтны 40-50 хүртлэг ч юм уу яг сүүлийн хэсгээр угаасаа ингээд амар урт олоод эхэлдэг. Тэгээ урт олонгуудлаа нэг ихэнхээр одоо 2-3 асуулт ч юм уу байдаг байгаа. За тэр хэсэг нь бол амар хэцүү байна. Тэр хэсгийг яах вэ гэж тэгж бодож байгаа бол тэр хэсгээ нэг нэгээр нь ажиллах хэрэгтэй. Одоо эхний хамгийн урт хэсгээр эхлээд зүгээр л унш. Тэр ихийг зүгээр эхлээд унших хэрэгтэй бүгдийг. Шад үзэнгүүд чиний мэддэг өгнүүд чинь угаасаа гарч ирнэ. Тэнгүүд тэр өгнүүдтэй холбонгууд энэ ихний иймэрхүү юмний талаар ярьж байна гэсэн нэг тийм жоохон ойлголт авна шүү дээ. Бүр төгс ойлгохгүй ч гэсэн дээ. За тэнгүүд тийж унших явцтай харин мэдгүйгнийхаа дагуу зурх хэрэгтэй. Энэ бол миний аргаа яг ингээд унших явцтай бол мэдгүйгнийхээ яг дагуу нь зурдаг байгаа. Тэгээд уншиж дууснаа дараа мэдгүйгээ орчуулдаг байгаа. Зурсан өгнийхээ үгээ орчуулад тэнгүүдлээ дахиад хоёр дахь удаа унш. Ерөөсө залхуур хэрэггүй зүгээр л унш. Тэнгүүд хоёр дахь удаа уншингууд чинь мэдээж мэдгүй аа өгнүүдэд орчуулсан юм чинь орчуулсан өгнүүдэд хажуудаа тавиад уншаад ирэнгүүт аа энэ ийм их байсан юм байна шүү дээ. Аа ийм юмний утгатай байсан юм байна шүү дээ. Аа окей гэд ойлгочихно. Ерөнхийдөө бол нэг 70-80% ойлгоод эхлэн. За тэнгүүд асуултуудаа бас харах хэрэгтэй. Асуултуудаас мэдгүй өгнүүдийнхэн доогуур зураад тэрийг орчуулад аа энэ асуулт нь болохоор энэ ихийн ихэд одоо байхгүй зүйлийг олоо гэж байна гэдэг ч юм уу. Тэгээд тэрийг уншаад ингээ бага багаар ажиллаа яваад ах юм бол угаасаа сайжирна. Ингээ нэг өдөр 2-3 цаг суугаад хийвэл сайжирна гэсэн үг байхгүй. Байнга өдөрт нэг цаг зарцуулаад байн өдөр болгон хийгээд ах юм бол чадварчин сайжирна гэсэн үг байхгүй юу. За, эгийг нь бол ингээд хийхэд бол боломжтой. За, тэрний дараа сиги буюу бичиг шалгалт. Бүгд энэ сигийг яаж хий, яаж бэлтгэх вэ? Сиги хамгийн хэцүү байна гэж бодож магадгүй. Тийм болохоор яаж бэлтэх вэ гэхлээр энэ бас хилний бэлтгэж сурж байгаа солонгос оюутнууд болон Монгол одоо солонгос хэлний сургалтанд сууж байгаа тийм сурагч нарт айгүй зүгээр байх юу вэ гэхлээр эхлээд Толкийн материал дээр угаасаа ингээд ихнүүд нөгөөцсөн байгаа шүү дээ. Тэмгүүд тэрийгээ зөвөр л өөрийнхөө бодлоор эхлээд бичээд үз. Тэгээ бичээд үзснээ дараа багшаасаа асуух хэрэгтэй. Солонгослынхаа багш дээр очиад багшаа би ингээд Толкийн Сигигийн бичгийн ингээд шалгалтыг ингээд би өөрөө бичиж үзсэн юм аа. Тэгээ та надаа энийг шалгаад өгөөч. Би юун дээр алдсан байна? Би яг юу хийх ёстой вэ гэдэг тал дээр та надаа зөвлөгөө өгөөч гэд өх юм бол багш чинь өө тгий тгийгээд тэгнэ. Би бол тэгдэг байсан. Би бол ингээд бичээд багш
багшаасаа баян асуудаг гэсэн. Багшаа би ингээд бичээд ирсэн, та надаа энийг шалгаад өгөөч гэх юм бол манаагш хичээлийн дараа суугаа надаа шалгаад энэ дээр алдсан байна, энийгээ сайн хийсэн байна, энийгээ жоохон засчих юм бол зүгээр юм байна гэж хэлдэгсэн. Тэгээ ерөнхийдөө багшаагаан тэрийг сонсоод аа би тэгвэл энэ дээр алдаад байгаа юм чинь дараа бичгтээ энэ дээрээ алдахгүй байсан дээр юм байна. Би дараа бичгтээ энийг анхаарах хэрэгтэй байна гэж бодоод эхэлдэг. За тэнгууд дараагийн бичг дээрээ би тэрийг анхаарад засаад юмгууд мэдээж миний бичиг ингээд сайжраад эхэлнэ. Бичгийг ингээд хийгээд байвал ерөнхийдөө бол зүгээр гайгүй өгнө гэж бодож байна. За тэнгууд лээ унших, бичих, сонсох шалгалтууд бүгдээрээ хамгийн чухал зүйл нь үг, тэгээд дүрм байгаа. Тийм болохоор үг дүрмийг ерөнхийдөө сайн тогтоогоо, сайн чэйжлээд яваад тах юм бол ерөнхийдөө бол зүгээр байх гэж би бодож байна. Тэгээд үг дүрмэл чухал гэсэн юм чинь үг дүрмэл ер нь хийгээд тахад үгээ чэйжлээл дүрмээ бэлдээл тахад ер нь болох юм шүү гэж бодох хэрэггүй. Тэр материалуудыг ажиллаж байж ч тофт ямар дүрм гарч ирд юм бэ? Ямар үг гарч ирд юм бэ гэдгийг мэдэх боломжтой байдаг байхгүй юу? Тийм болохоор тофкийн материалдыг сайн ажиллаарай л гэж хэлмээрээ. Тофкийн материал дээр сайн ажиллаж өөрийгөө хянаад яваад ах юм бол сайн өгч чаднаа. Одоо сонсголыг яаж хийх вэ гэхлээр сонсгол нь яг ингээд материалын гарахаар нөгөө нэг унших материал шиг ингээд бүгдээрээ нэгээс 50 хүртэл гараад ирнэ. Тэгэнгүүтлээ зүгээр трийгээ сонсгоогоор нэг ажиллаад үзэх хэрэгтэй. Сонсгоогоор зүгээр бас мэдгүй үгнийхээ доогоор зураад яг унших материал ажиллах шиг яг гжилхэн эхлээд ажиллаад их үзэх хэрэгтэй. Дараа нь тэр CD-гээ хийж сонсоод сонсготоо ерөөсөө тэр сонслоо зөксөхгүйгээр зүгээр шалгалтанд байна гэж бодож байгаагаар зүгээр л хийгээд үз. Тэнгүүд чиний алдаж байгаа хэсгийг гарч ирнэ, чиний алдаагүй хэсэг ч гарч ирнэ шүү дээ. Дараа нь хариугаа арангууд тэнгүүд алдсан хэсгээ би энэ дээр алдаж байгаа юм чинь дараагийнх дээр алдах байхад болох юм байна. Алдаагүй хэсэг дээр би энийг сайжж байгаа юм чинь энийг алдахгүй сайгээд тахад болох юм байна гэсэн өөрийгөө хянах боломжтой байдаг. Тийм ингээд хийгээ яваад ах юм бол ерөнхийдөө бол зүгээр. За ерөнхийдөө бол би яг тофкийн шалгалтыг ингэж бэлдсэн байгаа. За дахиад би ерөнхийдөө товчхон дахиад хэлье. За нэгт унших шалгалтаа яаж бэлдэх вэ гэхлээр баг багаар бэлдэх хэрэгтэй. Тэгээд мэдгүй хүнийхээ доогуур эхлээд зурх хэрэгтэй. Дараа нь мэдгүйгээ орчуулад ажиллах хэрэгтэй. Мэдгүй байсан ч гэсэндээ эхлээд орчуулах гэж яарах хэрэггүй. Зүгээр л эхлээд уншаад өөрийнхөө төвшөнд бүглэх хэрэгтэй. Бүгснийхаа дараа мэдгүйгээ хайгаад дахиж бүглэх хэрэгтэй. Тэгж бүгснийхаа дараа хариутаага тулгаад өөрийнхөө юунд алдаж байна, юунд алдаагүй, гайгүй хийж байна гэсэн талаар өөрийгөө хянах хэрэгтэй. За тэнгуү C-г нь болохоор яг ижилхэн ихийг зүгээр л хуулаад бичих хэрэгтэй. Хуулж бичиж сурах хэрэгтэй. Өөрийнхөө бодолтойгоо хойлоод хуулж бичиж сурах хэрэгтэй. Тэрний хадараа тэр ихийг харахгүйгээр өөрийнхөө бодлыг тэр чигтэн цэвэр 100% цэвэр ингээд бичиж сурах хэрэгтэй. За T-г нь болохоор унших шалгалт шиг зүгээр сонсгоогоор эхлээд ажиллах хэрэгтэй. Тэрний хадараа сонсоод нэг ажиллаад үзээрэй. Тэгэх юм бол тофкийн шалгалтыг ерөнхийдөө бол сайн өгнө гэж бодож байна. Та хэлний бэлтгэл сурдаг бол солонгос хэлний багштайгаа ойроодаг бол солонгос хэлнийхаа багшаас сайн асуугаа солонгос хэлнийхаа багштай ойроо гараад гэх юм бол бүр сайн байна гэсэн үг. За би ингэж бэлдээд ерөнхийдөө тофкийн шалгалтаа өгдөг байгаа. За тэгээ та нар битгий шамтраарэ. Тэгээ шамдрахгүй хийгээд тахын бол ерөнхийдөө бол сайн өгч чадна. Тэгээд өдөрт баг багаар хийх хэрэгтэй. Нэг өдөр 2-3 цаг суугаад, за өнөөдөр л нэг хийчихье ч юм уу. Эсвэл шалгалтынхаа урд өдөр нь суугаад 2-3 цаг суугаад ингэж хийх ямар ч хэрэггүй. Зүгээр л сарын өмнө, эсвэл 2 сарын өмнө баг багаар ингээд ажиллаад яваад ах юм бол мэдээж чадварт нь сайжраад шалгалтын дээр ч гэсэндээ ерөнхийдөө яг шалгалт бэлтжсэн шигээ өөх боломжтой. Тийм болохоор сайн шантралгүй ууггүй бэлдээрэй гэж хэлмээрээ. А миний бичлэгийг ингээд үзсний дараа асуух зүйл ч юм уу эсвэл дурдаагүй зүйл байх юм бол коммент хэсэгт үлдээгээрэй. Эсвэл миний Instagram хуудсыг дагаад надаас асууж болно шүү. Тэгвэл би бүгдэнд нь гоё хариулт өгье. За ингээд бичлэгийг ингээд дуусгая. Бичлэгийн маань дуустлаасан та бүхэнд баярлалаа. Бичлэг маань таалагдсан бол лайк, subscribe дараарай. Тэгээ бас гоё коммент хийрээ. Тэгээ бас миний Instagram хуудсыг мандагаарай. Тэгээ дараагийнхаа бичлэгээр болзъя. Баяртай.